Өнөөдөр бол 3 сарын 5. Өс маань жоох хэмжээний бомбогоо тэгээд хэвэнд оруулах гал. Батс. Эхний 7 хоног ер нь бол хичээл ордоггүй нэг 30 30 минут ороод тэгээл тараачдаг болохоор дараагийнхаа хичээлийг хүлээгээд ингээд нэг тухтай газар олоод сууж ийн. Тэгээд саяны орсон хичээл дээр энэ семестрийн хичээл дээр юу үзэх талаар ингээд хэвлээд өгсөн байсан болохоор тэрийг хараад жоохон сууж байлаа. Амраад. Эхнийхээ 2 хичээлд суулаа. Эхний 1-р цаг нь болохоор мэргэжлийн хичээл ахгүй юу? Тэгээ тэр хичээлийг сонсч иж ер нь бол төгсөн. Тэгээд энэ семестр болохоор би 12 кредит үзэж байгаа. Тэгээд тэр нь 4 хичээл. Одоо 3 дахь хичээлдээ суух га байж гин. Тэгээд орох ангид нь болохоор хичээл ороод тэгээд би зүр хажууд нь хоос анги хавна орж ирээ суучих. Нэг мэргэжлийн хичээл үзээд 3 өөр хичээл үзнэ. Тэгээд яг энэ 12 кредитийг үзэх юм бол төгснө гэсэн үг. Хэрвээ нэг дээр нь л унах юм бол төгсөхгүй. Тэгэхээр ер нь бол унж болохгүй. За арай ч угаасаа унахгүй бах. Мэргэжлийн хичээл дээрээ л жоохон юу юм гэхээс биш бусдууд нь бол гайгүй бах. Зүгээр энгийн хичээлүүд болохоор би одоо ерөнхий хичээлүүд ордог барилгад ороод ирсэн байна. Энэ болохоор ерөнхийдөө жоохон хуучных л та. Тэгээ нартаа ийм юм зурж мурцсан жоохон хуучин барилга болохоор иймэрхүү. Яач чаа? Би очиж тоглож байгааг нь харъя. Яаж буцыг аваад өгөөч. Юу ч ярихгүй юм чи чам. Чи юу ярих юм шүү. Архаг оюутнууд хаана байна гэж чаа. Дөрөвдүгээр курсынхан писийн хичээлийн шинэ жилийн өгцсөн юм байна. Би намайг тоглоо. Одоо бол ингээд бид 3 4 нь хичээлтэй. Тэгтээ баг хичээлдээ суухгүйгээр шидэж байх шиг байна. Тэгтээ эхний 7 хоног болохоор гайгүй болох л та. Уруу татагч уу. Яг 없어? Энэ хартаа. Бүр ингээ бүх идэх юм байна. Ингээд бисэндээ сууж байгаа л ингээ идчихдэм байх. Монгол ийм биси байдаг гинэ ёо. Би сая энэ бинсу 딸기 빙수 захиалсан. Би мэдэн хатлаа флаш дөрөж туу. Мэд флаш. За өөрөө танилцуулдаг аа шүү. Өнөөдрийн хувцас Өнөөдрийн авч. Яа. өндөр хүнсгий тогтол өмсгөр бүр өндөр болох юм аа. Нэ. Би бараг одоо 188. Тийм. Харж Чи жирийн дээдэлээ. 170. Ари өндөр үү? 65. 65 гэнэ. Өөр. 55 юу? 60 65. А тийм үү? Бомбосаа утсан шүү дээ. Гайман. Юм бол Жажаан юм уу? Жажамян and панта. Надад Disney Plus байдаг болохоор писинд орж ирээд ингээд үзээ сууж ийн. Манайхан тоглоо тэг ямар би тоглох юм биш тэгээд энийг үзээ сайхан сууж ийн ба. Аа shit. Driver. Хуцаа. 너무 잘했는데 내가 굳이 바꿀 필요가 없잖아. Йоо, на чи ямар байсан. 후이 후이. Чи сольох юм уу? Чи солих. Чи 15 градус үстэй. 16. 16. Яа. Би нэг инги инги зүгээр ямар ч тавьчих. Орсон уу? Орсон. Орсон юм тий. Үрцээ. 웬 내용이 바로 교과서 엄청 Дараагаа нэг байна. 외국에서 Би л эхний хэсгийн тухай байдаг. Чи яна шоу чи яна дэлгэцийг гоё. Эхний хэсэг нь амархан шүү дээ. Би эхний хэсэг нь ирсэн шүү дээ. Тийм. Чи амар Монгол хэл. Айгуу юм шиг. Энд чи арай том энэ нэг жоохон жижиглэмээр ах юм. Юу юм? Ягаад? Чи угаасаа амар будгаа. Тийм. Бүх хоёрын автоматар хамруулалтаар бусдаа өргөд гарах шаардлагагүй. Энэ бол эдгээр амархан шүү дээ төлбөр хуваах. Энэ зүгээр ингээд Тэтгэлэг энэ төр ч гэсэн айгүй амархан. Портал руугаа ороод ингээд ингээд хуваачдаг боломж. Энэ нь болохоор манайх ингээд шинэ оюутнуудад зориулсан тэтгэлэг болон одоо суралцж байгаа оюутнуудад зориулсан тэтгэлэг гэж хоёр янз байгаа. Энэ нь болохоор шинэ оюутнуудад зориулсан. Тэгээ энэ нь Global Leader Scholarship AB гэсэн төрөл байгаа. Тэгээ энэ нь болохоор ингээд цаанаасаа анхнаасаа орж ирэхэд нь бүх оюутнуудад автоматар хамрагддаг. Тэгээ эхний төрөл нь болохоор ийм. Тэгээд энэ нь болохоор 3.5-аас дээш байж иж энийгээ өргөжлүүлж авч явна. Хоёр дахь төрөл нь ийм. Энэ нь 3 байж иж дараа семестртээ өргөжлүүлж авч явна гэж болоо. Тийм юу ч толгойд орохгүй. Бөө. Тэгээ энэ болохоор нэг 2 семестрийн сургалтын төлбөр. Энэ ч угсаа алдсан шүү дээ. 3.5-аас дээш байсан бүгд орно гэсэн үг. Эхний өдрийн Үгүй. Эхний семестртээ авчих юм бол анх орохдоо авчих юм бол одоо тэр семестрт сураад төгсгöd 3.5 байх юм бол өргөжлүүлээд авч явна гэсэн. үг. Тийм. Хөө тэгээд эхний Хариста. Аа юу юу за одоо бэлдээ. Тэгээд өөрсдөө юм бэл. Яг дагтын дагтын бэлдэж. 32 32 37 Муу энэ чинь Яг дарах дарах шүү. 20 зүг гараа яг энэ бэлдэж. Яа бүр зэтгийг хийх хасан амар. Оо ми болохгүй шүү дээ. Би 48 49 Тэ ой ой бит. Би болохгүй юм. Йоо ёо. Яг дарах дарах шүү дээ. Яг дарах Үндсэн ухаан нэрээ болохгүй юм шүү дээ. Авцсан хичээл авах. Зэрэгцэж орж иг яах вэ? Йоо чи. Би зэрэгцэж ороод тэгээ би авчих юм бол бигээс гарсны дараа ангар орчих байхгүй юу? Дарах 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 дарах. Шинчээд яваа. Шинчээд яваа. Шинчээд явсан. Монгол явсан. Надад игөө шинчээд яваа. Яа. чи хүмүүс айлгаа ичих. Яг л дарсан шүү дээ. Яг л басаа ёо. Яа. Болоогүй юм уу? Муу. Чи хална. Муу айлаа жогсон муу. Тоглол болохгүй шүү. Яасан гэдэг юм бэ? Хүй, тийм нэ. Хөө тийм бэ. Эхний өдөр хичээлд явчаад ирлээ. Бүр бисэнд 5 цаг суулаа. Анх удаага бисээ ороод тэгээд тэр бисэндээ 5 цаг сууж үзлээ. Маш сонирхолтой юм шүү. Тэгээд дотроо хоол мол идэж болохоор гараад байгаа шаардлага байхгүй. Нэг кофе уух юм бүх юм байгаа болохоор тэгээд маш ажилтай болохоор эртгэн гэртээ ирлээ. Тэгвэл тэр ячих тийм хөр харагдав. За тэгээд ийм бичлэг үргэлж магадгүй эсвэл дуусч магадгүй. Bye bye.